Амралтын өдрөө ирч хүчээр дүүрэн өнгөрөөсөн үзэгчдээ эргэн санахад нэвтрүүлгийн шин дугаар танд хүрч байна. Энэ удаад бид энэ цаг үеийн шилдэгэн шилдэг аймгийн цолтон Төв аймгийн Баян Чандман сумын харьяат Эрдэнэлгийн Ууган Баярын барилдааныг онцлон та бүхэнд сануулах гэж байна. Ууган Баярын хувьд аймаг цэргийн цолтой залуу бүхийн барилдаанд 3 төрүүлсэн бол Ус аймгийн цолтой бүхийн барилдаанд 1 удаа төрүүлж үеийнхнээсээ онцгороод байгаа юм. Энэ нь түүнийг улсын цолонд ойрхон бүх гэдгийнх нь илрэл болсон юм а. Ингээд 2019-оос 2020 оны улирлыг гайхалтай амжилтаар эхлүүлсэн Ууган Баярын барилдааныг иргэн санацгаая. За Төв аймгийн Баян Чандман сумын хэрд аймгийн урт замслуу Ууган Баяр Өрөнгөн аймгийн хартсаг Итэр төрж танаал таарсан байна. За Баатар Өрөнгөн Амбаатар арслан аймгийн хартсаг Ширчин Хөтөн аймгийн таарсан байна. За зугатаа өргсөн да. За асал нууг дараж байна да. Бара хөл дарын гайгууд юу? Аймгийн хартсаг Итэр төрж хөл төрө тун аюугаа боох шиг харагдсан. За Төв аймгийн Баян Чандман сумын хэрд аймгийн урт замслуу Ууган Баяр давсан. За өөр их нүнцэн барилдаан даагна арслангийн баруун зугатаа өргөдөг. За нэг эгэм дахин хийлээд өрөөгөр дарслан. За эндээс баруун талаас сугдж өргөд авсан аймгийн урт зарслаа Ууган Баяр. За баруун хөл дээрэл жаахан юу гүшгэ буучих шиг харагдсан. За баруун. За Төв аймгийн 2 арслын нонол таарсан юм байна. Аймгийн урт зарслаа Ууган Баяр. Төв аймгийн Алтан Болго сумын хэрэг аймгийн арслаа Эрхэм Жиргал таналт таарсан. За Ууган Баяр итэр дэржиг давсан. Эрхэм Жиргал 5 гэрлэг давсан нэг энэ доонд. За Төв аймгийн Баяр наадмын үндсэндээ 3 4-ийн дотор өчөж дэж гэнэ. Ууган Баяр 2 удаа төрүүлж ирсэн, Эрхэм Жиргал 1 удаа төрүүлж ирсэн. Эрхэм Жиргал 2015 онд төрүүлж ирсэн. Ууган Баяр 2016 2018 онд төрүүлж байлаа. За зөвлөлтөөр Нашмартад Төв аймгийн Баян Чандман сумын хэрд аймгийн урт зарсан Эрдэнэлгийн Ууган Баяр давж Алтан Болго сумын хэрд аймгийн арслан Эрхэм Жиргал удаа шаардж байна. За зөв үлднө суулгах гэж ороод. За энэ хөр юм барил та. Ямар хөө хөрөлтөөр өргөлж ирсэн бол тоо бас дэлгэцэн цай орж ирсэнгөө. За ангсарвал баруун талдаа морцсон болоо да тэгээд. За цаана Эрдэнэлгийн Ууган Баяр Ганбаатараа давж байна да. За Ганбаатар өмнөх таван чүмэн дондонтой бас нэлээд хүчжих гэж хөрилдсэн тэгээд. Жаахан дондорсон болоо да. Эрдэнэлгийн Ууган Баяр тун хэлбэр онж харагдж байна. Сүүлчих шиг харагдлаа энэ дэс. За тийм байс сүүлцэн байна. 8 бөхшил оруулсан байгаа. За энэ доонд Улсын Ачин бат Улсын Арцсан бат улсын Улсын Ачин Дархан батыг Улсын Арцсан Гадгэрл аймгийн арслан Ядан Сүрэн амлсан байна. За Одарч Арцсан 3 бөхөс Ууган Баярыг амлаа. Төгчрөнгөр Зөрх Баатар нар тунжээ. За Монгол Улсын Арга Санжаа Дамб өнөөдрийн барилдааны хоймор төрчихсэн сууж байгаа харагдж байна. За өнөөдрийн барилдаан бол бүхэлэг дэвжээ самтрын зохион байгуулж байгаа. За Ууган Баяр баруун суудаад зүүн гөр илүү гүснээр дараа барайд авсан. За Баатарч бол өөрөө зүүн талтай. За барьцын харамгүй л өгж байна Ууган Баярт. За дагуулаа хөмөрсөн. За дагуулаа хөмөрсөн. Гар ороглоо хөмөрсөн одоо за. Энэ талаас нь сайн харагдах хэрэг байсан да. Тэгээд толгой талаас нь сайн харагдахаар барилдаан болсон. За эндээс тодорхой харагдан да. За унчихно гэсэн бас их тийм зорим хөмөрчихсэн. За атар тагалаа хөмөрсөн. За хайн л юм байна да. Яг тун ойролцоо газарцсан юм байна. Бадарчин мөр Ууган Баярын толгой хоёрын ойролцоо газарцсан байна.
За Монгол улсын хаалт гадарч хэлгүүсэд альчглаа. Таарч үзээд уган баяран давж ирсэн. Спортын төвөрдөнд. За өнөө сөрөл баг таарч барилдаг баха. Тойргийн барил нэг удаа таарч барилдаад уган баяр давж ирсэн. За мар утгсан да. За утгаан дээр нь гоё мэдрэлээд явган баяр харин. За тахимдсан. За саяны баруун утгаа ослом мөн. Маягтаар сууган баяр ч ослом маягтаа гаргалаа та тэр утгааг. За хөндрлөө. За хамаагүй баяртай өнгө ингэж барьдвал ийм барилтаа яаж болд юм болоо Зоригт Баатар. За зүүн суугдсан. За барьц сэлэл уу харагдчих юм да. За тэгээд. За зүүн наасан. За уган баяр ч тун хамаагүй барилтж байна да. За тэг зөрөө зүрхийн барьц алдлаа та. За хамаагүй олон тийм задгаа барилдаа үйлдэл гаргаад байгаа гэжсэн. Тэгээд зөрөөд. За барилдааны яг өмнөх байдлаар нүргэж байгаа юм бол. За эндээс их алдсан. За уган баяр усны шүтгэний өртсөн аман гэсэн юм байлгүй дээ. За харин зүүн гөр юм барьцтай байсан юм болоо та. За ихэл зүрхийн барьц атглаа та. За өргөд. За баруун гар алсан шүтгэний өртөд зүүн гар нь билэг усны өрт дараа барьцсан мэс атгцсан байсан. За ийм барьцтай гарна гэхдээ хэцүүлтэй. Тэгээ ууган баяр чиг барьтаа өнөөс бол төх 74 жилийн өзөрөл сүчтөхийн барилдааны өзөр төрүүний барилдаа гэхэл хөрөлөн болсон байна. Монгол улсын хаарцаг Баталзы аймгийн хорц орсл Эрдэнэлгийн ууган баяр нар өнөөдрийн барилдааны 7-р ноо шалгар үйлдэл байна. За өнөөдөр энд их шүүгийн дөрөлтөн зор дотор өнгөрсөн жил дунд шүүгийн 8 дүлтэд бүрдүүг орслон давн жила. За Баталзын хаарцаг өнгөрсөн жил мөн отоос дунд шүүгийн 8 дүлтэд амар зэрэг дунд жилсэн. За өмнө нь 3 удаа дараа 3-нд Баталзыг давж ирсэн юм байна. За бэр гэж ярил мэдээч ууган баяр арслантай отоос харьцуулах игних аав юу цөөхөн. За үндэсний үхэн барилдааны авьяас гэдэг нэг юм бол баяр хөгийн Баталзы гэдэг нь сарамгүй заяасан. За аргал ингээд Монгол хөргөө наг готагаан төрүүлчих юм шүү дээ. Төв аймгийн Манжин уусан орд аймгийн Орцоос логом. За хашмартод. За бүх ардны ард нийтийн санал асуулгаар цосгор тогтнолоо Сэргэ мандалсны тунхаглан баталгааж болсны төх 74 жилийн өзөрөлсөн үхэн барилдаанд Төв аймгийн Манжин уусан орд аймгийн Орцоорслон сүлд спорт орооны Эрдэнүлгийн ууган баяр төрүүлж Монгол улсын хаарцаг баяр хөгийн Баталзы үзүүлж байна. За өнөөдрийн барилдааны их шүүгэн дөрөв Дарангай аймгийн Арслан Зоригт Баатар Монгол улсын хаарцаг одгөрлөн шалгар үлдэж байна. За өнөөдөр Эрдэнэлгийн ууган баяр ус барилдаж байна. Өчтөр барилдааг үгүй тийм ээ. За Төв аймгийн Баян Чандмаа сүм яриад аймгийн хурц зарсл ууган баяр. За аймгийн хурц зарслан Бат төвшин сумын за ашиг дөрчтөө аймгийн хурц зарслан баяр хөө сумын за мөнх баттай. Аймгийн арслан очир аймгийн хурц зарслан очир сумын за бямба дөрчтөө аймгийн хурц зарслан тангад сумын за баяр ваасантай аймгийн хурц зарслан брэк сумын за болжин юмтай аймгийн хурц зарслан сүхбат Арангай аймгийн өрөө сумын зан цог удрахтай аймгийн арслан мэж зүрэн Хинтэй аймгийн өрөө сумын зан төвшин төгстөө аймгийн арслан ууган баяр сумын зан Бат Эрдэнэтэй анаалт таарсан юм байна. За Өвөрөнгөө аймгийн Санд сумын хараа сумын зан Бат Эрдэнэ Төв аймгийн Баян Чандмаа сумын хараа аймгийн орцоослог ууган баяртай таарсан байна. Байхгүй байна. Аймгийн очин зултай 256 бүхэн барилдаан те богдхан уулын шиг үлээ. Богдхан уулын шиг 2011 оны богд. За Арангай аймгийн Тариц сумын хараа сумын зам мөнхөт. Тэс хоёр мундаг арслангаар 1-2 давсан да. 3-ын даван Сүхбат аймгийн урд зарсан Сүхбат амлаж авсан юм байна. За Төв аймгийн Баян Чандмаа сумын хараад сүлд спорт орооны бүх аймгийн хурц зарслаа ууган баяр. Өмнөгов аймгийн Манлаа сумын хараа сумын зам Бат Эрдэнэ 3 давлаа. Сүүлэд
дайрчлаа. За ууган баяр аймгийн хартсах ширүүнийн буутай. Нол дайрсан. За 240 секунд гэж чинь 4 минут л барилж байгаа юм шүү тийм ээ? Тийм байна. Бас их баг нөхцөл асуулж байгаа өнөөдөр. Хамгийн дөрөв дөрөв давж ороод байгаа харагдчихсан даа өнөөдөр бол. Төрөн 3-р даанд Сумын зам Батэрдэнтэй их суйлцсан. Суйлаад урд хугацаанд давсан. За ууган баярыг аймгийн хацаг шарууны буу хутгсан тэгээд сугдаата талдаа их зарагш нь дайраад дарчих шиг харагдлаа. За энд дэс харагдах бах. За бас л мундаг бэртээ хойшоогоо бол ер нь нэг бетоны хан шиг л биш тээ хан мөрөгдөж байгаа юм шиг хөдлөх боломжгүй л харагдаж байна тий. Сугдаад баруун мордоод мушигдах хүн Затхан Баатар тэгэл. За сони статистик байна тийм өмнө 2 удаа унжуулсан юм байна. Ууган Баяр бол өнөөдөр ер нь дааган ихэж авч тийм амлаж авсан юм байна арийнхаа үнийг. Ер нь бэлтгэл сургуул сайн байгаа өөрийгөө ер нь сайн байгаа гэж бодож байгаа үед бол бас ганц нэг унтсан хүнээ амлаж аваад барилдмаар санагдаад идэгий шүү. Аа. Одоо л ер нь нэг л энэ Камгол хоёр тунжих шиг байна тийм ээ. Одоо л нэг үзчихий даа гэл. За анх ер нь эхлүүлсэн хэдөр болно доо. Тэгээ тэндээс эхлээл их олон нэрмж барилдаанууд болсон. За Төв аймгийн Баян Жандмын сумын яриа сүлд спорт төрөний бүх аймгийн урт зэрэгсэл Ууган Баяр. Булган аймгийн Хутаг өндөр сумын харьяат аймгийн арслан Хашуутыг сүйлээд давлаа. Тохоос өхөөд зүүн талд нь сүйлцсэн юм. За нэг эсвүүцэл үзүүлэхгүй л унжаага харагдаж байна та. За тэгээ бярта өний өмнөөс бол хэцүү шүү дээ бас. За ингэж ягаад баруун талдаа хэвгүү хутгаад байгаа юм да нодлонгоос хойш. Хал зих гүүж ороод хэвгүү утгачихад байгаа тий. Аха. Яг тэр 2 см мөхийг нэг унсан баха тийм ээ. Тий, яг тэр талд нь л ууган баяр сугадад авлаа да. За тэгээ мушигддаг хутгаддаг тал учраас бол одоо Мөнхбаатар нэх болгоомжлохгүй бах. За 1-0 гэдэг. Энэ бол аймаг цэргийн цолтны барилдааны тэргуун баярын төлөө үлдээд. Тэр барилдаа баг. Тэр барилдааны үзүүлэлт харагдчих шиг байна. Дахиж ер нь ховор таарсан баха. Ууган баяр бол ер нь хүч суурилсан бас их эвгүй. Яг одоо дүрмэн тохирсон их эвгүй барилдаантай. За явцсан да. За яг л өөр шиг нь суудсан да. За одоо барьц одоочлаа. За сайн тогтлоо доогон баярлаа. За ер нь өргөд тун хэцүү юм байна. Тэгээ өргөд авахд бол ер нь нэг шатар авирж байгаа юм шиг л өдөөс өрөөд ирж штеп. За ингээ хаалаа тавилчнаа тэр. За тэр яг ингэж өг сонгосон байна. Их чигжүүхэн сонгосон. 5 сонгоцон нийттэй тийм ээ. 3 сонгоод. За өөрөө тэгээ одоо барилдааны сурц одоо суудсан хүүхэд байгаасаа барилдаа сурцсан юм залуучууд. Үндсээр арай олон жил барилдаж хэлэх гэдэг. Яаж одоо ингэж хүмүүсийн төвөнд алдагдуулах уу гэдгийг мэд. Ууган Баяр хожоохон барилдаж эхэлсэн ч богино хугацаанд амжилт үзүүлж аймгийн дээд цолонд хүрсэн бөх. Тэрээр Дархуул аймагт начин цолонд хүрсэн бол Төв аймгийн Баяр наадамд 2016-2018 онуудад төрүүлснээр аймгийн хурц арслан болсон юм. Үеийнхээ олон шилдэг бүхчүүдийг өвдөг шороодуулж явсан тэрээр сүлд спорт хороонд харьяалагддаг байна. Сумын зам очир ууг. За Төв аймгийн Баян Жандмын сумын харьяат аймгийн хурц арслан Ууган Баяр давж байна. Аймгийн чинь Базар сууд өвдөг шороодж байна. Ховд аймгийн харьяат. За. Эрүүн ганцхан түлхээ суулгачлаа да. Одоо 2008 оны одоо Улсын Баяр наадам шиг юм боллоо шүү дээ тийм ээ. Одоо Улсын гарэд Ганбаатар Улсын арслан ган ууг нарын барил да. За Төв аймгийн Баян Жандмын сумын харьяатад дүнжин гарав дэвжээ. Хувьсгийн хөдөлгөх сургуулийн оюутан сүлд спортро Вальпром компани бүх аймгийн хурц усны эрдэнэ бэлгийн Ууган Баяр аймгийн урсгал Мөнхбаатараар гол давлаа. За мөшгцэн уу хайлцгарснаас. За сонгож дотор ашиглаасан юм байна.
За арчилсан хувьсгалын төвөгт 30 жилийн ой мөгжиж жандрасыг бурхны хишиг барилдааны 5-ын даваа эхэлж байна. За зүүн талын тэргүүн мөгнөө Монгол улсын арчлан бүрэн төгсв. Баруун талын тэргүүн мөгнөө Төвөө аймгийн Баян хангас сумын хараад Монгол улсын зам Батмөхнөр мөгнөөлөн Монгол өхөөргөний ногоон дэвжээнэ гарч ирж байна. Төвөө аймгийн Баян Чандуун сумын хараад Сүлдс Батрооны үг аймгийн хурцаарчлаа ууган баяр давж нисэн очив. Амар сайхан унлаа. За нэг тэнцвэр алдтал жижиг хөдөлгөөнөөр л унсан юм бол одоо итээ явахт нь шилдэцсэн байна. За бас л үндэсний өгөөрийн залуучин барилдаж ирэн сурж байна да. Мундаг хараасайтай барилдаа да сая. Итээ тухс ихт нь ганцхан шилдээд. За түрүү амар сайхан очимс гар талаа явахт нь ганцхан шилдээд төвтүүлсэн гэдгийг үзсэн байгаа. За чара. Тун төвгөө давж яхан ер нь баг лавхан золгох юм болов гэсэн. Салгоноос шидэгдэх болов гэж бодсон. За улс аймгийн залтаа хүчүүдийн тэргүүн байрын төлөөлжсэн хоёр өх. Бие биенийг амлаж оролдож байна. Удамгийн зэрэгсэн барьяат алдар спортын хөрөвний өхөө улсын харцаг бүтэлцээ аймгийн хурц цослон ууган баяраар 6 давж ин барилдааны их шүвгийн дөрөв чалгарлаа. Улсын харцаг бүрэн төгсмөнд давж энэ барилдааны шүвгийн дөрөв төлцсөн. Магнайлаа хүч үзэж байна. За Эрдэнэ бүлгийн ууган баяр арслан. Нэгэн дооныхоо очираа хүлээж байна. За Төвөө аймгийн Баян Чандуун сумын Эрдэнэ аймгийн хурц арслан ууган баяр нэг давлаа. Баян Онгор аймгийн арслан Бямбасрын Дондгой аймгийн Дэрэн сумын Эрдэнэ аймгийн нэчин. Даштан дутаа өрлөж байгаа. За Төвөө аймгийн Баян Чандуун сумын Эрдэнэ аймгийн хурц арслан Сүлд спорт орны өх Эрдэнэ бүлгийн ууган баяр давж аймгийн нэчин ламдарж унж байна. За дорч өгтөр брейкийг яд авсан юм л да. За хангалттай давсан. За ууган баяр За барьцсан дүржүүлж ирнэ бас л төсгөхгүй л да. Энд их барийг одоо юу. За сая яг ямар хашаатын барилдааныг бас нэг харуул. За толгойдоо талдаа хаалж тавиулаа. За энэ ч одоо ерөөсөө л. Хэн богшин шв? Аа бас байгаа байсан. Тий хасуумигаас дарсэн. За тэгээд зоригт начин, Бүрэн Баатар начин, Баасан дөрж цаан гэд. Эсэх олон хүн дээр бас бэлтгэл сургалт хийсэн баг. Барууны навцсан байж тээ. Тийм байна. За улсын начин, Нямжа улсын начин, Даваасан бооны нэмжтэй аймаг зэргийн залдаан залуучууд юм. Энэ үлрэлийн 3 дахь хөрөлдөөний 5-ын даваа эхэлж байна. Ууган баярч өнөөдөр хөл авч ин. За нөгөө айхтай тахимтай хийсэн биз тээ. Эрхэн баяр аврагын нэг ингэ тахимтаад шүгэн дөрөвт үлдчихсэн санагдчихэ. Баяраа тэмдэглэж байгаа нэг сайхан бас бүхэн баяр юм та тийм ээ. Тэвлгүй яах вэ? За суугаад тахимцаа. За дагуул чөмрөө тэгээ даасангүтэй. За хүч бол хүч баяр бол одоо ууган баяр асантай юу ярих вэ? За энэ дээрээ суугдсан шилдэе суугдсан. Оо хагалт цохоо дөрүүлүүлсэн юм байна уу гэж. А энэ дээрээсээ дамжаа суугдсан. За тэгээ суугаан дээр нь дагуулод хөмөрсөн. Мукватертай. Бэлтгэл хийж яхад нь. Тэгсэн бас дэвжээний бэлтгэл хийж байгаа гэдэг жийлээ. За давхар шүүдгэн дээрээс. Голлоо дайрцсан. За аймгийн хоёр хурцарчлан маань бас дуудуугаа авалцаал. Давлаа. За аим Говьсүмбэр аймгийн хоёр аймгийн хурцарчлан Мукватер Борцсон гол. Одоо баруун талдаа хашиж одоо өргөж гаргаж ирээд мэхээг үүсгээд аймгийн зан төмөнгөр давсан. За Сүлд спорт орны бүх Төв аймгийн Баян Чандмын сумын яриад аймгийн хурц зарслаа ууган баяр давхар шүүдгний барьцсан дээрээс аймгийн арслан мөнх хоёрыг бол одоо голлож дайраад даваад хоёр хурц зарслан маань үзүр дөрөв болалцлахаар шалгарч үлдлээ. Сэлсэн чинь дэмжээ улсын чинь даваасан бонор дэмжээ аймгийн зэргийн залтаа хүчтэй юм барилдааны тэргүүн байрын төлөө аймгийн хурц зарслан мөнх хоёр аймгийн хурц зарслан ууган баяр нар үлдэж байна. Өөртөө барилдах бус бүхчүүдийн барилдаа нэг үзэхгүй байгаа хүн бол баг нэгч байхгүй мөрийдсэн ч алд. Тэгэд тэрэн дотроос
одоо эртэр Баттерци Баттерцна чинь яаж хөлдлээ те. Тэр бол хүний наа ухаануудад бол харагдаад үлдчихэж байгаа ш. Тэр ахаад хөлдөж ш та. Оо саяны удаашрал тийм байт. Тэд бол урагшаа халахад мундаг хөлдөж чинь те. Мундаг байлаа. Сая бас тэг оогон байр өөрийгөө харуулж байгаа шүү дээ. Үндсээр бол бас. За ингүүл харин Баттерт бол ямар ч ашиггүй зүгээр. За одоо баг харин ууган баяр аль талдаа суугдах бол тэр талдаа мөшгчих бах. За давхраас мөргөө явуусан да. За тэр. За баруун суугдаага авцсан да. Яг тэр суугдсан талдаа л нэг бол мөшг нэг бол мордно. За за яг л өөрийнхөө барилдааны гаргаж чадлаа да. Ууган баяр арслаа. Сүүлийн хоёр барилдаанд дөрөв яг утгаар нь харууллаа тий. Тэглээ. Давхар дээрээс мөргөөд суугдаага аваад мордоо. За одоо энэ удаалаас өөр ямар төгс дараал байх вэ? Одоо 20 оны улсын баяр наадамд нэг цалтын игнэд бичигтгэл дутуу үлдлээ дайми гоор царсал ууган баяр. Энэ цагийн шилдгийн шилдэг аймгийн цалтан гонцлсон эргэн санахад нэвтрүүлгийн шин дугаар үзэгч танд хүрэлээ. Та амралтын өдрүүдэд спортоор хичээллэн эрч хүчээр дүүрэн өнгөрүүлээрэ баяртай үзэгчтэй.